За. За давтан. Гэхдээ ерөө золоотой байна. Чоноггүний. За энэтэй харахад бас вээ гадна талын ярьж үзсэн юм байна Чоногны. За одоо энэ за эндээс секунд за ай Вау, унагачихлаа. Ай. За энэ ч татах гэж үзчихсэн чи босоог нь шүү шийдчихлээ. За алцгаая энийг. Их чоногны занхад болсон юм байна. Үу ийм нэхэн хүдэр за чоногны бас хэлсэн ч гэсэн одоо шогийг тоглоцсон. За эндээс бас шийдэх гээд олцсон байна чоногны. За тэгээд за ингэсэн чинь за тэгээ хөдөлгөөн зогссон. Хөдөлгөөн зогссон. За ингэсэн чинь одоо за энэ дээр секвата шийдлээ. За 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 үндсэн алдсан одоо шогийг юм байна дөө. Аа! За их аим унаа шүү дээ одоо шогийг. Одоо шогийг 4 5 9 удаа маш шоохоо зонтой. Сонохны 4 5 9 удаа маш точиа тоноо. За төвчээндээ Митакияма болон Ичиножо хоёрыг за за тэгч. Оо Ичиножо удаан татчлаа. Вэ. Вата дашина юм хэд агавлаа. Ичиножо. За ер нь бол бас Митакиямаас их муу алдаад байна. За Ичиножо дагаавлаа. За Ошиташи юм хэд агавлаа. За одоо энэ тавтаж халуунаа гээ. За одоо тавтаж халуухад бэлэн боллоо. За Таказун чөрөөс. За ой. За энэ хичлээ. Вээ Ичиножо удуурaan түлхсэн. Тэгч Митакияма зөрүүрээ бас ухлаад заглуу ань хассан байна. Энэ чи өөр ань аюулд очлоо. За дээр. За Ичиножо 9 та 4 оноод маш Йошиказу оноод ажээ. Митакияма 7 та 6 оноод маш Арашитай оноод ажээ. За тэвжэн Таказу өнчөр болсон байна. Сэдэгээс 50 амжилтыг хийсэн боловч говь дотор алдсан юм байна унжчлөө. За говьд дагаалоо энэ шүү дээ. Говьд азтай байна тий. Тий. За уун Таказу бас валцсан бол говьд алуулах байсан. За тэвжэн Йошиказу болон Хокутоо хоёр ялдаа ихэд боллоо. За хоёр хөнгөс маань биш таач болтол Йошиказу Ват 8 гэхэд авсан. Эй! За удаа татчлаа. Хокутоо Вэ за Йошиказу вэ баруун завч юм бэ штэ. Вэ тогтчроо даа чаддгүй. Ээ Хокутоо дагаавлаа. Та бол үнэхээр сайн байна тий. Тэ? Энэ багшаад үнэхээр сайн байна тий. За. За Хокутоо их сайн байна. За энэ цаахад бас за Йошиказу удаан татцсан Хокутоо ялах байсан юм хэн. За Йошиказу өөр захлуулсан. За энэ баруун завгсан Йошиказу. Хойноо нь баруун завгсан байсан чи зөрүүрээ Йошиказыг хан түлхээд шахаж түлээд Ватана юм хэд авлаа. За хүл сайтайгаа мэн да Хокутоо. За Хокутоо бол бас элтэн ялдаанд бол гизэн сато югзана үдш одулсан валтай дээ тэгээд. За тэгээд одоо хоёр удаа унасан байгаа. Тэг унахт хоёр унахдаа бол хаггүй хаавлаг дунаад Ичиножо унасан байдалтай байгаамаа. За Хокутоо 11-т авч чадлаа. 11-нд аваа хоёр унаад манай Оо. За Такара Хакуга ялдаа боллоо. Хөөхт Монгол хууцаа гарч ич. чинь тий. Үнэхээр их бооцоо жиж байна. Тоймгүй их бооцоо байна тий. За за одоо эхлэхэд болоо. За ай! Ай! Яа. За хоёр удаа унахад боллоо. За Таканожи яллаа. Ой ой ой. За энэ удаа татсан чинь Таканожи өөрөө сунчлаа энэ. За бараг л унах байсан. Буцаа борд. Тийм энэ Таканожи дахиад нэг тэгэхэд дахиад. Тий хоёр ч удаа өмнө атнах гэдэг үзэн чи өөр зүгээр сумцаа. Яа хөгжилтэй л даа. Заку хавлах өө шүд гээд яг л балах шүү гэж бодлоо ку хавлах. Йой. За ингэсэн чи аа одоо татцаа. За Таканожи өөрөө чага хадлаа сумцаа. За Акуга авлаа. За 13 дахь даваагаа халуужуулж чадлаа. 12 даваагаа халуужуулж чадлаа. 12 даваа нэг оноотой манай шанда тооноо дажээ. Оо. За.